2 жил шахуу тэмдэглэж чаддаагүй аан арга хэмжээнүүд үндэсний баяр наадмаа тэмдэглэнэ. Баярын одоо өдрүүд ойртож байна. Бас олон өдрүүд амарна. Энэ жил бас харцсангуу цар тахлын ард бид амжилтаа даван туулсан учраас гарсан учраас энэ үндэсний баяр наадмаа ёслол төгөлдөр сайхан тэмдэглэх ёстой гэж үзэж байгаа. Шатар сайдаар ахлуулсан үндэсний баяр наадмын зохион байгуулах хороо ажиллаж байгаа, бэлтгэл ажилдаа орсон. Олон ой бас одоо тэмдэглэлт үйл явдлуудыг улс орон даяар тэмдэглэхдээ бид бас үндэсний баяр наадмыг тэмдэглэх тухай хуульдаа өөрчлөлт оруулах асуудлыг хилцээд явж байгаа. Энэ одоо сартаа багтаад энэ баяр наадмыг тэмдэглэх тухай хуульд өөрчлөлт орсноор бас энэ наадамтай холбоотой элдв, маргаан, өвөх, морины асуудлууд зэгцлэгднэ гэж үзэж байгаа. За цаашаа одоо бас энэ баяр наадмыг тэмдэглэхтэй холбоотой орон нутгийн оролцооны асуудлуудыг тодорхой болгож байгаа. Аймаг сумын сум нийслэл дүүргийн одоо баяр наадмыг тэмдэглэн өнгөрүүлэх асуудлууд ямархуу хэмжээ зохицуулах ёстой маяг. Тэгэхээр энэ зөвхөн одоо баяр наадмынхээс илүүтэй дөнгөж сая ярьдаг би яагаад энийг ярьж байна гэхээр та бүхэн маань бүгдээрээ мэдчих. Бидний энэ үндсэн хууль улс орны тусгаар тогтнол аюулгүй байдлын баталгаа даргалаа болсон үүх түүх өвс соёл ёс заншил гэдэг зүйл илүү их одоо тодорхой цогцоор сурсан таниулагдж байж бид үр хойчтой залуу үед гадаа дотоодод жуулчин гээштэд таниулгаас гадна бас дархлаа одоо дархлаж үлдээх юм зайлшгүй чухал юм цаг үе бас байна гэж үзэж байгаа учраас бас энэ баяр наадмын тухай хууль олон зүйлүүд бас тусгагдчих байгаа. За энэ ингээд хууль батлагдсан тохиолдолд цааш нь зөвхөн зүйлүүдэд явна гэж